чухал асуудал орж ирж байна. Хүнс үдэ аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдын хариуцах асуудлын 5 асуудал байгаа. Хамгийн гол онцгой гол ажил нь бол хүнсний аюулгүй байдал. Аюулгүй байдал гэдэг бол стандартчлуулна. Аюултай байдал байх юм бол одоо торгоно гэсэн хууль орж ирж байна. Энэ дээр одоо зөрчлийн тухай хуулийн дээр хэд хэдэн заалтууд байна. 5 дугаарт нь 1-3-4. 5 дугаарт нь энгийн зөвшөөрлгүйгээр гадаадад мах гаргасан бол одоо тусгай зөвшөөрлийг нь хүчингүй болгоод түн нэр болон одоо торгуул тавинаа гэсэн байна. Энгийн зөвшөөрлгүйгээр мал үржүүлгийн бүтээгдэхүүнийг энгийн зөвшөөрлгүйгээр гадаадад гаргахыг завдсан бол одоо бүр торгуул дарын тэгээд хамгийн гол нь айхтар нарийн юм байна л та. Би нэг тодруулж асуух зүйл байна. Энэ олон зүйлүүд зөв байж болно. Та нар сургалтаа яаж хийж байгаа вэ? Мэдээлэл малчтад яаж өгч байгаа вэ? Мэдээлэл сургалт байхгүйгээр энийг хэрэгжүүлэх юм бол хүнд суртал болно, аксивэл авилгалын үүд хаалга болж өгөрнө. Энэ талаар та нар ямар үйл ажиллагаа, ямар төсөв хөтөлбөртэй иргэдийг мэдээлүүлж энийг баталгаажуулж байгаа вэ? 13-т нэг ийм асуулт байна. Стандартын шаардлагад тэнцэхгүй хэлтгүүлэгчийг эсвэл одоо малыг сайжруулагчаар ашигласан бол хүнийг 500 нэгчтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр хуулийн этгээдийг бол 50,000 нэгчтэй тэнцэх хэмжээний төгрөгөөр торгоно гэж заасан байна. Миний асуулт одоо ард иргэд харж байгаа бах. Баянгор аймгийн Шинжис сумын залаа жинс гэдэг омгийн ухныг Баацхан сумын малчин авч Ямаага хэлтүүлэхээр ашиглавал торгуул төлөх үү? Зөвшөөрлгүйгээр. А зөвшөөрлөө би тэгвэл хаанаас авах хэвээр байна? Торгуулахгүй тулд нэг хаанаас ямар нэгэн газраас зөвшөөрөл авах хэвээр болно. Ямар процедураар яаж авах вэ? Хэд хоногийн дотор авах вэ? Хинээс авах вэ? Надад энийг нэг тодорхой иргэдэд ойлгомжтой хэлж өгч туслана. За Ганбаатар гишүүний асуулт нь төрөлээ. Их харуулах. За ажлын хэсэг. За ажлын хэсгийн 83 дугаар микрофоныг өгье. За хүнс үд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны хууль хэлцээний дараг цолтон жаргал Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. За зөрчлийн тухай хууль дээр нэмсэн энгийн зөвшөөрөл гэдэг нь бол шинээр нэмж байгаа асуудал бол биш. Энэ нь өөрөө малын генетик нөөцийн тухай хуулийн 9-р зүйлд заасан тусгай зөвшөөрөлтэй этгээд нь дахиад гаргах бүртээ малын үржүүлгийн бүтээгдэхүүнийг гадаадад гаргах бүртээ энгийн зөвшөөрөл авдаг байгаа авах зохицуулттай байсан. Энийг нь энгийн зөвшөөрөлгүйгээр гадаадад гаргах тохиолдол байгаад байгаа учраас зөрчлийн хуульд нэмж оруулж ирсэн байгаа. Мөн стандартын шаардлагад тэнцэхгүй хэлтүүлэгчийг эсвэл өөр үйлдвэр омгийн малыг сайжруулагчаар ашигласан бол торгоно гэсэн зохицуулт. Энэ зохицуулт нь бол ялгаагүй малын генетик нөөцийн тухайн хууль дээр байсан зохицуулалт. Энийг тухайн сумын мал хөдөө аж ахуйн тасгаасаа зөвшөөрөл авдаг байгаа. За та тодруулах юм уу? За санхүүгийн Ганбаатар гишүүн тодруулж өгсөн. Би яг энэ бизнесийг хийхгүй ч гэсэндээ ийм бизнес, ийм одоо харилцаа, бизнесийн ийм харилцаанд ордог олон 100,000 малчтынхаа өмнөөс л би асууж байгаа юм шүү. Тэгээд мэдэхгүй зүйл байж болно. Энэ энгийн зөвшөөрөл гэдэг зүйлийг яаж авах уу? Ямар хэдэн бичиг баримт бүрдүүлдэйн гэдгийг иргэдэд нэг тодорхой ойлголт өгөөч. Хоёрдугаарт Баян онгорын шин жинстийн сумаас залаа жинс домгийн ухныг Баацхан сумын малчин өөрийнхөө мал дээр хэлтүүлсэн байхад одоо зөвшөөрлөө би яаж авах юм? Хэдээр торгуулах юм гэдгийг тодруулж өгөөч. За асуултанд нь тодорхой хариуллээ. Ажлын хэсгийн 83 дугаар микрофон уу? За. Хий хариулах юм. Тодорхой асуулт асуугаад байна шүү дээ. Энд нь тодорхой хариулаад өгч. За ажлын хэсгийн 83 дугаар микрофон. За. Энгийн зөвшөөрөл нь малын үржүүлгийн бүтээгдэхүүн гадаадад гаргахад тоо толгой тутамаас нь тутмаар нь тооцож тэмдэгтэй хураамж төлөх зохицуулт байгаа. Тусгай зөвшөөрөл
алдахад бүр тулхаа тусгай зөвшөөрөлтөй байхыг шаардна. Тусгай зөвшөөрөлтөй зөвшөөрөл авахд бүрдүүлсэн бичиг баримтыг нэмэлтээр шаардахгүй 180 хоногийн хугацаатайгаар цахимаар олгож байгаа. Энэ зөвшөөрөл нь бол ажлын 3 өдрийн дотор гарч байгаа. Лиценз энэ энгийн зөвшөөрлийг бол хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам олгож байгаа. Энэ одоо Уггүй энгийн зөвшөөрөл За ажлын хэсэг жан тодорхой хариултад өчөж хэв тодорхой асуулт асуугаад ашиг хэв ажлын хэсгийн 86 дугаар микрофоныг өгье. За битгий дараарай. За ажлын хэсгийн 86 дугаар микрофоныг өгье. Амбаатар гишүүний асуултанд хариулъя. За залуу жинсний цагаан ямааг шинэ жинс сумаас баа цагаан сумд авчирхаар бол мал эмнэлгийн гэрчлэгээ гэдэг зүйлийг авдаг зөвхөн шилжилт хөдөлгөөн хийхээр бол нэг сумын нутаг дэвсгэрээс нөгөө сумын нутаг дэвсгэрт мал амьтны шилжүүлж байгаа бол иргэн оронд мал эмнэлгийн гэрчлэгээ авдаг. Мал эмнэлгийн гэрчлэгийг авахдаа тухайн орон нутагт буюу шинэ жинс сумд ажиллаж байгаа мал эмнэлгийн нэгжлээсээ мал эмнэлгийн үзлэгт оруулаад өвчин халдваргүй ямар нэгэн асуудалгүй байна гэдгээ нотлоод энэ дээр цахимаар мал эмнэлгийн гэрчлэгээ аваад мал эмнэлгийн төрийн мал эмнэлгийн нэгж буюу мал эмнэлгийн тасг нь баталгаажуулснаар нөгөө сумд очих боломжтой болдог. Нэг сумаас нөгөө сумд очих. Хэлтүүлэгт ашиглахад тусгай зөвшөөрөл байхгүй. Саяны тусгай зөвшөөрлийн асуудал, лиценз, энгийн зөвшөөрлийн асуудал зөвхөн гадагшаа буюу гадаадын улс. За, дотоодох тамаарахгүй гэсэн юм агуулгатай хариулт өгч байна. Сая хариулсан хүн хэн Батвиг уу? За, нэр алдан тушаалаас хэлж байгаараа. За, одоо цогтгэрэл даргаын үгэлс асуулт асуусан дараа сандралтын өгдөн гишүүд сандралт